Бага насны хүүхдийн хөгжлийн стандарт гэж байдаг. Жишээ нь дөнгөж төрсөн нярай хүүхдийн хар хүрээ аажмаар тэлэгдэж 1-2 сартайдаа ээжийнхээ ярьж буй хоолойг сонсон харах чадвартай байх гэд хүүхдийн насны хөгжлийн онцлог ялгаатай байдаг. Тэрхүү хөгжлийн ялгаатай онцлог сонсголгүй хүүхдэд ч мөн адил явагдаж байдаг. Сонсголгүй хүүхдийн бие бэлтрийн хөгжлийн онцлог ялгаагүй яг л адилхан түвшинд хөгжиж байдаг ба бие бэлтрийн хөгжлийг нь адилхан хөгжүүлэх шаардлагатай юм. Жишээ нь 4 настай хүүхэд нэг хөл дээрээ тэнцвэрээ олж өсрөх чадвартай байдаг шиг 4 настай сонсголгүй хүүхдэд ч мөн адил гүйцэтгэх чадвартай байх бөгөөд бие бэлтрийн хөгжил чадварыг нь хүүхдийн ерөнхий стандартын дагуу түвшинд байгаа эсхийг нэгтлэн үзэж дэмжиж ажиллахад анхаарах хэрэгтэй. Оюун ухаан, хэл яриа, сэтгэл зүй, харилцааны, нийгэмшихүйн гэд хөгжлийн олон талбарууд бий. Нийгэмшихүйн хөгжил нь бусадтай харилцах, өөрийгөө илэрхийлэх гэх мэт чадваруудыг багтаадаг. Сонсголгүй хүүхдийн хувьд ч харилцаа нийгэмшихүйн талаас нь хөгжүүлэх боломж бий. Дохооны хэлээр их хэлний хөгжлийн суурийг нь бий болгож чадвас өөрийгөө илэрхийлэх, үзэл бодол, өөрийн саналаа чөлөөтэй бусадтай хуваалцах боломжтой юм. Оюун ухааны хөгжлийн стандартад бусадтай бүтэн өгүүлбэрээр харилцах харилцааны чадвар заавал багтдаг. Сонсголгүй хүүхдийн хувьд уг насн дээр бүтэн өгүүлбэрээр харилцаж буй эсхийг 3-4 настайд нь ажиглахад тэрхүү харилцаа хэл ярианы чадвар нь хөгжөөгүй л байдаг. Харилцаа хэл ярианы хөгжлийн хоцрогдолд орсон илт байгаа тохиолдолд яах вэ? Бусадтай энэ тэнцвэг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол та хүүхдийнхээ их хэл нь болох дохооны хэлний ур чадвараа сайжруулж, суралцаж, хүүхэддээ нийгмийн болоод харилцааны тухай болон өөр бусад хэрэгтэй зүйлийг дохооны хэлээр тайлбарлаж хэлж өгөх юм бол хүүхдийн нийгэмшгүй харилцааны чадвар нь бусдаас хоцрохгүйгээр хөгжих боломжтой. Хамгийн гол нь хүүхдийн тухайн насны хөгжлийн онцлогуудыг нь сайтар мэдэж аван өөрийн хүүхдээ давхар ажиглан харьцуулан судлах нь чухал гэдгийг анхаараарай.